За өнөөдөр гадуур бичлэгийн нэг яваад байгаа алдарт кима карри хийж иднэ. Кима гэдэг нь энэтхэгийн хиндүү хэлээр машинцсан мах гэсэн утгатай. Тиймээс машинцсан үхрийн мах 300 г болон эдгээр ногоонууд мөн Японы номер 1 S&B брендийн каррины mild буюу арай зөөлөн амттай халуун ногоо хөдөлгөөг нь бэлдсэн. Удаа агшиж байх хооронд ягаад японочууд жилд дунджаар 73 удаа буюу 5 өдөр тутамд 1 удаа карри иддэг болсон талаар түүх ярьж өгье. 19-р зууны үед энэтхэгийг колоничилж байсан Английн усан цэргүүд олон төрлийн эмийн ургамалтай бас нэг дор ахиухан хийгээд олон цэргүүдийг хоолож болдог давуу талтайгаар нь карриг их иддэг байжээ. Харин Мэйжи ишин буюу хүчирхэг болохын тулд бүх юмаа сайжруулж шинчилж байсан японочууд Английн усан цэргийн хоолыг нь хүртэл дуурайж карриг цэргийн хоолой болгосон нь энгийн ард ирдэж ч гэсэн таалагдаж одоо хүртэл японочдын хамгийн дуртай хоолны нэг болжээ. За богинохон түүхийн хичээлээ дуусаад үргэлжлүүлэн бичлэг рүү орцгоё. Сонгон 2 ширхгийг саримс нэг 4-5 хумс цагаангаа маш бага идэн гэж ижиглээд ургамлын тосонд сайтар шарж өгнө. За тэгээд машинцсан үхрийн махаа дээр нь хийгээд хад хуураад 2 ширхэг помидор 2 ширхэг амтд чинжүүг маш сайн жижиглээд хуурж байгаа махтайгаа хамт сайхан хуурна. Энэ хоолны онцлог нь усны орон Кагумагийн нэг өдрийн ногооны шүүсийг ашиглаж байгаад байгаа. Энэ шүүс нь 30 төрлийн ногоо орсон Монголын нөхцөлд байхгүй зарим нь сонсож байгаагүй ногоонууд байсан. За шүүснээсээ нэг сав буюу 750 мм хийн. S&B карриныхаа mild амттай халуун ногоогүйгээс нь 2 блок хийсэн. За дахин сануулж хэлэхэд энэ хоол маань 10 хүний порц гэсэн шүү. За ингээд карригаа хийсэн бол зөөлөн галаар 20 минут гарan ёроолн наалдахгүйхэн шиг сайн хутгаж буцалгана. За гоё агшилсан будаан дээрээ хүссэн хэмжээгээр карригаа хийгээд парслей юм уу петрушка цацаад маш гоё амттай ногоо ихтэй эрүүл амтд карри маань бэлэн боллоо. Бимба хоолндоо. Яа, манай хүний зөндөө гоё өнөртөө саадаг амсяа. За хаалаа. Гоё мэдчихэж чинь бүр. Оо, перфект нэ. Гоё тийм ээ. Яа, гоё юм. Хоол шиг хоол юм тий. Энэ гоё шасис амттай. Яагаад ингэж гэрэн төлөд хүмүүс хийж идээд байсныг ойлгочлоо. Гоё юм тий. Манай хүн бодвол зөндөө янз янзын ногоо хийсэн багтай сонгон мөн юм. Сонгон чинж хоёр хийсэн. Тэр нөгөө Кагумагийн нөгөө ногооны шүүсийг хийсэн. Тэрний юм томатны хамт оруулсан. Нийсээ хамаарч байгаа. Энэ нөгөө хүүхдүүд амтнд нь одоо ийм ногоо могоо байгаа гэдэг нь мэдэхгүй байдаг юм байна. Хоёр хүүхдээ хийж өгөө тий. Би уус 10 хүний порц байсан ба. Тийм. Эмээ хүүхдүүдэд авчирхаа нөгнөө. Үнэхээр хүмүүс дуртай хахаас өөр аргагүй юм байна. Бүр идээд ямар амт биш тий. Амт нь юм цаана юм гоё. Би бас махтай. Харин тий. Яг тэр үгээ дэлгэсэн чи ардаас хэлдэг байх шүү. Энэ каррийн төрөл дуустыг манай хүнд анх удаа юу юу. Будаан л дуусаад идэг да. Будаан нэмэл гээд идэг да. Өсөх мөстэй. Тэгээ. Японочууд дунджаар 5 өдөрт нэг удаа ийм карри иддэг гэсэн шин. Энэ бүр нөгөө үндэсний хоол болсон байна. Тэгээд нөгөө карри вэстэй. Хүмүүс бэлгэлдэг зүйл юм байл шүү. Яагаад сайн нөгөө Японоос ихч ирээд яг энэ нөгөө манайд байдаг. Яг энэ карриг бэлгэлэх нь би жоохон гайхаа. Японд ингээ насаараа амьдарч хүмүүний хувьд бол ингээ айгу гоё бэлэг өгöd байгаа байхгүй юу? Би тэгээд ингээ жоохон гайхснаа за угаасаа гоё юм ярих автай. S&B бэлгэлсэн гэж байна. Тий, яг энэ нөгөө нэг Golden curry. тий, хоёулаа бараг 10 порцныхан дөрвөн үү юу? Японочууд баг иддэг хөө. Харин тийм баха тий. Япон хүний хотод дор 10 порц баг. Тэрнээс хоёулаа хийж байгаа биш. Харин тийм баха.